Монгол улсын гавьяат жүжигчин дуучин Энхзул, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Чинбаяр, Эх үрийн дуу, аялан тоглолт, Хөвсгөл аймгийн Сумдаар 2026 оны 4-р сарын 13-нд бүрэн дугтах, 14-нд Цэцэрлэг, 15-нд Цагаан уул, 16-нд Алаг Эрдэнэ, 17-нд Арбулаг, 18-нд Баянзүрх, 19-нд Улаан уул, 20-нд Цагаан нуур, 21-нд Эрэнчинлөмб, 22-нд Хатгал, 23-нд Ханх, 24-нд Ханх сумын багийн төв дээр, 25-нд Чандман өндөр, 26-нд Цагаан үүр, 27-нд Эрдэнэ булган, 28-нд Тариалан, 29-нд Их уул, 30-нд Аршаанд, 5 дугаар сарын 1-нд Досонцэнгэл, 2-нд Түнэл, 3-нд Төмөрбулаг, 4-нд Шинэ Идэр сумдуудад тус тус тоглоно. Дэлгэрэнгүй мэдээллийг 89 89 48 08 утсаар ловлоорой. Монгол улсын гавьяат жүжигчин дуучин Дайрабүгийн Энхзул, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Энхбатын Чинбаяр, Эх үрийн дуу уран бүтээлийн аялан тоглолт.